Америк нэгдсэн улс болон Иран улсын ерөнхийлөгч нар дайныг зогсоох хэлэлцээрт гарын үсэг зарлаа. Долоогийн бүлгийн дэд хэмжээний уулзалт өнөөдөр өндөрлөж байна. Anthropic, DeepMind зэрэг компаниуд хэмэл оюуны салбар чиглэсэн эвсэл байгууллагыг уриаллаа. Арам дөрөв удаагчтай дэлхийд дахин дөрнөж байгаа онцлог мэдээлэлээс таймлан хүргэе анхаарлаа хандуулна. За эцэст нь Америк нэгдсэн улс болон Иран улсын ерөнхийлөгч нар хоёр улсын хооронд өрнөсөн дайныг зогсоох зорилготой түр эвлэрлэлийн гэрээнд гарын үсэг зурсан байна. За гэрээний эхийг өнөөдөр олон нийтэд танилцуулсан байна. Гэхдээ анхаарах зүйл нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хэлж байгаагаар Иран гэрээний үүргээ биелүүлэхгүй бол цэргийн ажиллагааг сэргээж дахин зохилт өгөхөөс буцахгүй гэж анхааруулсан байна. Гарын үсэг зурах ёслол Францад долоогийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын үеэр болсон. Дональд Трамп хэвлэлийн баг хурлын үеэр хэлэлцээр байгуулагдсан гэд зогсоохгүй ирэх 60 хоногийн хугацаанд хоёр тал байнгын буюу урт хугацааны ихэнх хэлэлцээр байгуулах чиглэлд ажиллана гэдэгт найдаж байна гэлээ. За нөгөө талаас Иран улсын эрх баригчид гэрээг томоохон дипломат амжилт боллоо хэмээн үнэлж байна. Тухайлбал Ираны гол хэлэлцээг удирдах байгаа хүн болох Мохаммед Багир Галибаф улсын телевизээр ярьж байх үедээ дайны замаар хүрхийг зорьсон бүх үр дүнгээ хэлэлцээний ширээн дээрээс хэд дахин илүү хэмжээгээр олж авч чадлаа гэж тодорхойлсон байна. Гэрээний гол заалтуудыг харвал 14 зүйл бүхий энэхүү гэрээгээр 4-р сард зарласан галзгсоох хэлэлцээрийг дахин 60 хоногоор сунгаж байна. Мөн байнгын эхийн гэрээ байгуулах хэлэлцээг өргөжлүүлэхээр тохиролцсон байна. Түүнчлэн бүх фронтод байлдааны ажиллагааг нэн даруй зогсоох, Ливан дахь мөргөлдөөнийг намжаах, Ормосын хоолоогоор усан тээврийг саадгүй сэргээх, Америк нэгдсэн улсын Ираны бомбуудад тавьсан хориг бүсэлтийг цуцлах, Ираны эсрэг хориг арга хэмжээнүүдийг зөөлрүүлэх, зарцаасан хөрөнгийг нь суллах, дайны дараах сэргээн босголтод зориулж 300 тэрбум $, хөрөнгө оруулалтын санг байгуулах зэрэг заалтууд байгаа юм. Энэ дунд гол анхаарал татаж байсан асуудал болох цөмийн хөтөлбөрийн тухайд Иран цөмийн зэвсэг бүтээхгүй гэсэн амлалт өгсөн байна. Мөн баяжуулсан ураны нөөцөө олон улсын атомын энерги агентлагийн хяналтанд ор шингэлхийг зөвшөөрсөн байна. Америк нэгдсэн улс энэхүү баяжуулсан ураныг Иранаас гаргах санал тавьсан боловч Ираны зүгээс үүнийг бол хүлээн зөвшөөрөөгүй юм байна. Ерөнхийдөө Америк нэгдсэн улсын талаас анхандаа тавьж байсан зорилтууд бүрэн биелсэн гэхэд хэцүү байна. Өөрөөр хэлбэл Дональд Трампын анх зарлаж байсан гол зорилтуудын ихэнх нь хэрэгжээгүй байгаа юм. Тухайлбал Ираны дэглэм хിവэрэ байгаа. Баяжуулсан ураны нөөцөө бүрэн хүлээлгэн өгөөгүй, баллистик пуужингийн хөтөлбөрөө зогсоогоогүй. Иран Ливан дахь Хезболлах тэргүүтэй холбоотон бүлэглүүлүүдэд дэмжихээ болсон гэх баталгаа мөн байхгүй. Тиймдээч Дональд Трамп өөрийн өмнөх хатуу байр сууриа өөрчилж Ираны баллистик пуужинг бүрэн устгах тухай амлалтаас ухарсан шинжтэй мэдээлэл энэхүү өнөөдөр хийсэн байна. Тэгэхээр бусад улс оронд ийм зэвсэг байхад Иранд огт байх ёсгүй гэж шаардах нь шудраг бишээ гэж сэтгүүлчдийн асуултанд хариулж авах үедээ тайлбарласан байгаа юм. Сүүлийн 3 өдрийн турш Франц улсын Эвин-ле-Бен хотод болсон долоогийн бүлгийн дэд хэмжээний уулзалт дэлхийн нийтийн анхаарлын төвд байлаа. Украины дайн, ойролт орондын нөхцөл байдал, хиймэл оюун ухаан, дэлхийн эдийн засгийн ирээдүйд төлөв байдал зэрэг томоохон асуудлуудыг хэлэлцсэн энэ удаагийн уулзалтыг дипломат хүрээнийхэн өмнөх уулзалтуудтай харьцуулахад илүү үр дүнтэй болсон гэж дүгнэж байна. Нэгдүгээрт Украины хувьд хамгийн их зүйл хожиж үлдлээ гэж ажиглагч нар үзэж байна. Хожигч гэхээсээ илүү хожигдоогүй тал гэж хэлж болно. Украин улсын ерөнхийлөгч Володимир Зеленский, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай бүрэн хэмжээний хоёр талын уулзалт хийж чадаагүй ч гэлээ долоогийн бүлгийн улсууд Киевийг буюу Украины эрх баригчдыг тууштай дэмжих амласан байна. Гэхдээ Украинд агаарын товтлогооноос хамгаалах, систем нийлүүлэх ажлыг хурцсах, эрчим хүчний дэд бүтцийг сэргээхэд нэмэлт тусламж үзүүлэх, Орос улбаны улсын эсрэг хориг арга хэмжээг чангах талаар тохиролцсон байна. Украины нутаг дэвсгэрт цэргийн үйлдвэрлэл хөгжүүлэх лиценз олгох асуудлыг мөн авч үзэхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн нь онцлог шийдвэр байлаа. Одоогийн байдлаар Украины хувьд пуужингийн товтлогооноос хамгаалахад нэг шаардлагатай патриот системийг дотооддоо үйлдвэрлэх боломжтой байх асуудал чухал зүйл болоод байна. Дональд Трампын байр суурьт гэсэн тодорхой хэмжээнд өөрчлөгдөж гэрээ хийх ёстой тал нь Украин биш харин Орос юм а гэж хэлсэн байгаа нь Украиныг өмнөхөөсөө илүү дэмжсэн өнгө аястай байлаа.
Дараагийн нэг уулзалтын үеэр яригдсан гол сэдв нь ойролт орнод яах аргагүй мөн. Украин уулзалт эхлэхдээ зэрэгцээд Америк нэгдсэн улс болон Иран улс энхийн хэлээцээр байгуулах суурь тохиролцоонд хүрсэн тухай мэдээлэл гарсан. Уулзалтын сүүлийн өдөр буюу өнөөдөр хэлээцээр талууд албан ёсоор гарын үсэг зурсан байна юм. Сүүлийн 3 сар орчмын хугацаанд энэхүү дайнаас болж эрчим хүчний үн дэлхийн дахинд огцом өсөж олон улсын эдийн засагт томоохон дарамт учруулад байсан. Долоогийн булгийн уулзалт болж байгаатай холбогдуулан дэлхийн эдийн засгийн асуудлууд мөн яригдах нь яах аргагүй гарцаагүй. Тэгвэл албан ёсны хэлэлцээлийн үеэр Хятад улсын нэр байнга дурддаггүй ч гэлээ бодит байдал дээр талууд эдийн засгийн асуудлуудын ард Хятад улс байна гэсэн ийм мөнгө аястай үгсүүдийг мэдээллүүдийг нэлээд хийсэн байна. Тухайлбал дэлхийн худалдааны тэнцвэргүй байдал, төрөөс их хэмжээний татаас олгодог бодлого, экспортын хэд давуу байдал зэрэг асуудлыг ярьж байх үедээ мөн хамтарсан мэдээлэлд зарим улс орнууд дотоодын эрэлтээ нэмэгдүүлэх, дэлхийн зах зээлд сөрөг нөлөө үзүүлдэг бодлогоосоо зайлсхийх ёстой байна гэж хэлсэн байгаа нь Хятад улсын эдийн засгийн бодлогыг шүүмжилсэн. Тэдэнд хандаж хэлсэн зүйлээ гэж олон улсын хэвлэлүүд судлаачид дүгнэж байгаа юм. Энэхүү дүгнэлт харвал энэ удаагийн 7-гийн бүлгийн уулзалтыг зохион байгуулсан Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макрон энэ удаагийн арга хэмжээг дипломат амжилт боллоо гэж үнэлж байна. Өнгөрсөн жил Канада улсад болсон 7-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалт хамтарсан мэдээлэлгүй өндөрлөж байсан бол энэ удаа Украин ойролт орнод энэтхэг номхон далайн бүс зэрэг асуудлаар нийтдээ 9 хамтарсан мэдээлэл батлагдсан байгаа юм. Anthropic компани гүйцэтгэх захирал Дарья Амеди болон Google DeepMind компанид гүйцэтгэх захирал Демис Хасапис нар Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг оролцуулаад хиймэл оюун ухаантай холбоотой дөрвөн стандартуудыг тогтоож сайжруулах Америк нэгдсэн улсын тэргүүлсэн олон улсын эвсэл байгууллагыг уриалсан байна. Энэ нөрөө хиймэл оюуны салбарт шинээр хөгжиж байгаа технологийн хөгжилтэй холбоотойгоор эрсдлээс хамгаалах зорилготой гэж байна. Энэхүү уриалгын талаар талууд 7-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын үеэр хаалттай уулзалтын үеэр бол ярилцсан. Энэ үеэр Амади болон Хасапис нараас гадна OpenAI компани гүйцэтгэх захирал Сэм Алтман мөн өөр хэд хэдэн томоохон компани гүйцэтгэх захирлууд уулзалтанд оролцсон байгаа юм. Мөн мэдээж их 7-гийн бүлгийн орнууд болох Америк нэгдсэн улс, Герман, Их Британи, Итали, Канада, Франц, Японы удирдагч нар ч гэсэн оролцсон байгаа. Ерөнхийлөгч Дональд Трамптай хамт Америк нэгдсэн улсын төрийн сангийн сайд Скотт Бессент, худалдааны сайд Ховард Лутник болон төрийн нарийн бичгийн дарга Марко Рубио нар мөн энэхүү уулзалтанд байсан байна. Одоогийн байдлаар Канада улсын зүгээс Америк нэгдсэн улсыг хиймэл оюуны энэхүү эвслийг тэргүүлэхийг бол зөвшөөрсөн гэсэн их сурвалжуудын мэдээлэл байна. Технологийн компаниуд Америк нэгдсэн улсын эвслийг удирдах хэрэгтэй гэж үзэж байгаа шалтгааны тухайд нэгдүгээрт мэдээж Америк нэгдсэн улсад томоохон технологийн тэргүүлэгч компаниуд байгаа. Хоёрдугаар тэдгээр компаниудын үйл ажиллагаа нь Америк нэгдсэн улсын засгийн газраас ихээхэн хамаарч байгаа гэдэгт байгаа юм. Тухайлбал Америк нэгдсэн улсын засгийн газар үндэсний аюулгүй байдлыг хангах үүднээс экспортын хяналт тогтоосны дараагаар Anthropic компани өнгөрсөн баасан гарагт өөрийн хамгийн шин загварууд болох Fable 5 болон Metis 5 зэрэг загваруудад хандах эрхийг хаасан байна. Үүнтэй холбогдуулан Anthropic компани Дональд Трампын засаг саргаатай яаралтай хэлэлцээ хийж байгаа гэх мэдээлэл байгаа. Өнгөрсөн сард OpenAI компани мөн өөрийн хамгийн сүүлийн загварын нэг хувилбар болох GPT 5.5 C5-ыг баталгаажсан кибер аюулгүй байдлын багуудад урьдчилсан туршилтаар нэвтрүүлж эхэлсэн гэдгийг зарласан байгаа юм. Хятад улсын төрийн зөвлөлийн хэвлэл мэдээллийн албаны зүгээс лав гарагт илүү шударга тэгш дэлхийн сэрлэл, хятадын зарчим санал санаачлага ба үйл ажиллагаа гэх бодлогын баримт бичгийг нийтэлсэн байна. Энэхүү баримт бичигт Хятад улс дэлхийн засаглалын тогтолцоог илүү шударга, тэгш хүртээмжтэй болгоход идэвхтэй үүрэг гүйцэтгэж байгааг онцолсон байна. Мөн энэхүү санаачлагыг өнөөдрийн байдлаар 160 орчим улс олон улсын байгууллагууд дэмжиж байгаа бөгөөд 60 гаруй улс дэлхийн засаглалын амт нөхтийн бүлэгт нэгдсэн гэлээ. Хятад улс их тайван хөгжил, олон талт хамтын ажиллагааг дэлхийн засаглалын үндэс гэж үзэн, илүү шударга тэгш дэлхийн засаглал, хятадын зарчим санаа санаачлага ба үйл ажиллагаа гэх шинэ бодлогын баримт бичгийг нийтэлжээ. Цагаан намд дурдсанаар дэлхийн хамгийн том хөгжиж байгаа орны хувьд Хятад улс өөрийн хөгжлийг хүндрэлтний хамтын хөгжлийн хүрээнд авч үздэг бөгөөд нээлттэй байдал, харилцан ашигтай хамтын ажиллагаа, хүртээмжтэй өсөлтийг дэмжиж ирсэн гэлээ.
Баримт бичгийг танилцуулах үеэр Хятадын гадаад хэргийн сайд Ван Yi Хятад улс дэлхийн худалдааны байгууллагад суурилсан олон улсын худалдааны тогтолцоог тууштай хамгаалдаг. Өнөөдөр дэлхийн 160 гаруй улс бүс нутгийн худалдааны гол түнш болоод байгааг онцолсон байна. Мөн түүний хэлснээр Хятад улс өргөн хүрээний зөвшөөрлөл, хамтын оролцоо, харилцан ашиг хүртэх замаар бүс ба зам санаачилгыг хэрэгжүүлж, олон улсын хамтын ажиллагааны томоохон платформ болсон гэлээ. Цагаан намд Хятад улс жинхэнэ олон талт үзлийг дэмжиж, олон улсын хамтын ажиллагааны идэвхтэй оролцогч хэвээр байх болно гэж дурдсан байна. Ван Yi хэвлэлийн хурлын үеэр хэлснээр Хятад улс БРИКС-ийн өргөжлөлтийг дэмжиж, Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагааг өргөжүүлэхэд ихээхэн хувь нэмэр оруулсан гэж үзэж байгаагаа хэлв. Түүнчлэн Африкийн холбоог 20 бүлгийн гишүүн болохыг дэмжиж, өмнөдийн улс орнуудын нээлттэй хүртээмжтэй хамтын ажиллагааг дэмжих үүднээс хөгжиж байгаа орнуудын хамтын ажиллагааг дэмжих 8 арга хэмжээг хэрэгжүүлэхээ зарлалаа. Дашим дуртахад баримт бичигт мөн Хятад улс дэлхийн соёл иргэншлийн санаачлагыг хэрэгжүүлж байгааг онцолсон байна. Энэхүү санаачлага нь улс орон ард түмнүүдийн харилцан ойлголцлыг нэмэгдүүлэх, соёл иргэншлүүдийн солилцоо хамтын ажиллагааг өргөжүүлэх, хүн төрөлхтний нийтлэг үнэт зүйлсийг түгээн дэлгэрүүлэхэд чиглэж байгаа гэлээ. Хятад улс хүн төрхтэй роботыг бодит үйлдвэрлэл үйлчлэгээний салбарт ашиглах зорилготой үндэсний хэмжээний төлөвлөгөө хэрэгжүүлж эхэлсэн гэдгээ зарлалаа. Хятад улсын эрх баригчид энэ оны эцэс гэхэд хүн төрхтэй робот болон холбогдох бүтээгдэхүүнүүдийг ажлын горимд бүрэн оруулах зорилт дэвшүүлсэн байгаа юм байна. Ингэснээр роботууд үйлдвэр агуулгах эмнэлэг зэрэг орчинд бодит үүрэг гүйцэтгэж эхэлсэн гэсэн үг. Шинжээчдийн үзэж байгаагаар энэхүү хөтөлбөр нь Хятадын нам өндрийн эдийн засаг болон ухаалаг үйлдвэрлэлийн хөгжлийг хурцсах чухал алхам болно гэлээ. Арагшаа эргэхээс эхлээд марафонд гүйх ширээний теннис тоглох зэргээр хүнд өрстэй роботууд захин орчинд жинхэнэ од болоод байна. Гэхдээ хүмүүсийн хамгийн их сонирхож байгаа зүйл бол тэд гэрийн ажил хийж чадах эсэх юм. Хэрвээ тэгж чадвал хүмүүс өөртөө илүү их цаг гаргах боломжтой болно. Гэхдээ тэр хүртэл хийх ажил сайжруулах зүйлс их байна. Одоогоор хүнд үрст роботууд зочид буудал зэрэг гэрийн орчинтой төстэй нөхцөлд тодорхой ажлуудыг бодитоор гүйцэтгэж эхэлж байна. Гэхдээ тэдгээрийг жинхэнэ гэр ахуйн орчинд өргөнөөр ашиглах хүртэл нэлээд урт зам бий. Учир нь роботууд дүгнэх чадвартай байх, даалгаврыг өндөр наривчлалтай гүйцэтгэх, мөн батарейн ашиглалтын хугацаа, ажлын гүйцэтгэлийн үнэн зөв байдал болон аюулгүй байдлыг хангах зэрэг олон асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байна. Хятад улс хүнд үрст робот болон биед орчинд ажиллах хэмэл оюун ухааны технологиг үйлдвэрлэлд нэвтрүүлэх үйл явцыг хурцсахаар үндэсний хэмжээний шинэ хөтөлбөр хэрэгжүүлж эхэллээ. Мэмэр гарагт эхлүүлсэн энэхүү санаачилгаар хүнд үрст робот болон холбогдох гол бүтээгдэхүүнүүдийг 6 сарын дотор бодит хэрэглээний орчинд тогтмол ашиглаж эхлэх зорилт дэвшүүлжээ. Эдгээр хэрэглээний бодит орчин олшрах тусам бид илүү их өгөгдөл хуримтлуулах боломжтой болно. Тэр бүх өгөгдөл нь ирээдүйд илүү уян хатан олон төрлийн орчинд ажиллах чадвартай роботуудыг сургах, хөгжүүлэх үндэс суурь болох юм. Албан ёсны мэдээллээр Хятад улс 2025 онд 17,000 орчим хүнд үрстэй роботыг зах зээлд нийлүүлсэн байна. Мөн энэ салбарт 140 гаруй компани үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдөр салбарын гол анхаарал зөвхөн техник хангамжийн үзүүлэлтүүд дээр төлөрхөө болсон байна. Харин роботуудыг бодит ертөнцийг ойлгодог, орчноо мэдэрдэг, биедан шийдвэр гаргадаг, ажлын явцдаа шинэ ур чадвар эзэмшдэг болгоход чиглэж байна. Салбарын хэллэгээр үүнийг бодит ертөнцийн загвар буюу роботуудад физик орчны талаарх ойлголт бий болгох үйл явц гэж нэрлэдэг. Бид дижитал мэдрэгч болон компьютерийн тусламжтайгаар роботуудыг бодит ертөнцийг аажмаар ойлгож, өөрийгөө сургадаг болгохоор ажиллаж байна. Роботуудыг бодит орчныг ойлгож, түүнтэй үр дүнтэй харилцан үйлчилдэг болгохын тулд өгөгдөл болон сургалтын орчин нь илүү динамик, байнга өөрчлөгдөж байдаг байх шаардлагатай юм. Зөвхөн тогтмол өөрчлөгддөггүй орчин хангалтгүй. Төлөвлөгөөний хүрээнд энэ оны эцэс гэхэд өндөр үнцэнтэй 100 гаруй хэрэглээний шийдлийг бий болгож 10,000 роботыг бодит хэрэглээнд нэвтрүүлэх зорилт тавьсан байна. 6 сар гэдэг урт хугацаа биш, гэхдээ ийм төвлөрсөн хүчин чармайлт нь салбарынхныг инженерийн хувьд бодиттой хэрэгжих боломжтой шийдлүүдэд илүү хурдан хүргэж, үйлдвэрлэлийн гинжин хэлхээний дагуух компаниудын хөгжлийг хурцсах боломжтой юм. Хөтөлбөр үргэлжлэж байна. Хөргөжлүүлэн бусад онцлог мэдээллийг тавчаар хүргье.
Финланд улсын парламент НАТОгийн цөмийн тогтоон барих бодлоготой нийцүүлэх зорилгоор цөмийн зэвсгийг бүрэн хориглосон заалтыг туслах тухай хуулийг баталлаа. Тус улс нь 2023 онд НАТОд элснээс хойш батлан хамгаалахын бодлогоо эвслийн шаардлагад нийцүүлэн шинжилсээр байгаа юм. Шинэ хуулиар улсын батлан хамгаалахын хэрэгцээ шаардлага гарсан тохиолдолд цөмийн зэвсгийг Финландын нутаг дэвсгэрт нэвтрүүлэх, тээвэрлэх, хадгалах боломжтой болох юм байна. Санал хураалтанд 125 гишүүн дэмжиж 61 нь эсэргүүцсэн бол 13 гишүүн оролцоог байна. Герман болон Польш улс Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор батлан хамгаалахын шинэ гэрээнд гарын үсэг зарлаа. Украин дахь дайны улмаас бүс нутгийн аюулгүй байдлын нөхцөл байдал хурцдсан. Мөн Америк нэгдсэн улс Европ дахь цэргийн оролцоогоо бууруулах талаар хэлэлцэж байгаа учраас хоёр улсын хамтын ажиллагааг өргөжүүлэх шаардлагатай гэж талууд үзсэн байна. Польш улс нь НАТОгийн зүүн жигүүрийн хамгаалалтанд Европын томоохон орнууд илүү идэвхтэй оролцохыг хүсэж байгаа бол Германы зүгээс айрмаа шинжилж Европ дахь хамгийн хүчирхэг уламжлалт зэвсэг хүчнийг байгуулах зорилт тавьсан байна. Газын зар улсын эрүүл мэндийн яамны мэдээснээр өнгөрсөн 10 дугаар сард Израиль болон Хамас бүлэглэлийн хооронд гал зогсоох хэлэлцээр байгуулагдсан цагаас хойш Израилийн цохилтын улмаас 1005 хүн амиа алдсан гэлээ. Бүс нутагт одоо хүртэл өдөр болгон шахуу мөргөлдөн үргэлжилсээр байна. Сүүлийн өдрүүдэд Газа хот болон төв хэсгийн дөрвөстийн хуарангуудад дроноор цохилт өгсөний дараагаар шинэ хохирлууд бүртгэгдсэн юм байна. Jonathan нэртэй авраг ёст мэлхийн нас барсан гэх мэдээлэл 4-р сарын 1-нд гарсан боловч тэрээр амьд бөгөөд дахин нэг дэд амжилтын эзэн болсон байна. Генесийн дэд амжилтын байгууллага түүнийг албан ёсоор Генесийн дэд амжилтын бэлэг тэмдэг хэмээн өргөмжиллөө. 1832 оноос өмнө төрсөн гэж үздэг Jonathan өдгөө хамгийн багаар бодоход 194 настай бөгөөд дэлхийн хамгийн өндөр настай хуурай газрын амьтан юм байна. Олон улсын мэдээг мань хүлээн авсанд баярлалаа. Сайхан амраарай.